зорио дуурдчлаад ингэж хэлсэн. Өөрөө хэрэгцээсэн. Зорио дуурдчлаад ингэж хэлсэн. Аваас. Миний юу? Энэ хэрэг. 6 цагаас 7 цагийн хооронд эфирээр явна гэж зарлцсан. Яагаад гинтгэн байх болч вэ? Энийг тайлбарч болж. Бисе асуулаад энэ юм чи вэ? Ямар бодлоо өгсөн чинь? Аа, маш тайлбарч өгч давшиж байгаа. Ийм нөмөр сам үүсэж байгаа учраас бид нөгөөс болж байна. Бүх юм тайван болсон. Яагаад санаатай та нар өдөө хатгалах юм бэ? Одоо энэ бизнесийн энэ байрнаас одоо бусад улсууд нь гаргаж байгаа ч тийм. Аа бид нар бол одоо энэ сайн нэр өгөх улсуудыг яриулъя гэж байгаа юм. Бизнесийн байрнаас гаргаж ирж байгаа. Энэ өрөөнөөс эсвэл өрөөнөөс эсвэл энэ өрөөнөөс байрнаас гаргаж шүү дээ.